За сайн бацхан уу эрхэм хүндэт үзэгчтэй. За ингээ манай басар подкаст эхлэхэд бэлэн боллоо. За тэгээд үзэгчтэйсээ хүлцэлүүч. Басар нь бас подкастаа явуулаагүй их утлаа. Одооноос эхлээд их олон гоё зочдыг дуудах болно. За өөрийгөө танилцуулаарай. Сайн уу? Намайг Мацы гэдэг. Оо. Би чинь өмнө гоо аймаг төрж өссөн багам. Хотод ирээд удаагүй байна уу? Одоо би 10 настай. Доохон юм байна штэ. Хотод ирээд ямар байна тэгээд? Би чинь уулна омогтой 27-лаа л байдгийн. Тэгсэн энэ хотод ирсэн тоолж дийлэхгүй олон хүн машинтай. Би бүр ихний өдөр ирээд л нэг ахад мөргүүлэнгээ алдсан. Ёстой л бомб үжгэнсэн, төм түжгэнсэн газар байна да. Нээ үүлгэдүү. Тэгэн штэ энэ чи чинь. Зам гарахдаа ч бай, ер нь тэгэл ингээл үе хаагаа авч явах хөөх ингээл хотын соёл гэж байна шүү дээ, тийм ээ? Харин тийм. Би гихтээ бас дасаад л байгаа. Та нэрээ миний бэлгийг авсан уу? Хөөе. Нэрээ чи чинь бүр өөрийнхөө нэртэй ундаа гаргачихсан байсан уу юу? Яа, бас ахтайгаа барьцаад байна уу даа? Гүй, энэ манай өмгийн нууц жор байгаамаа. Хинт чилж болохгүй юм чинь ядаж хүн бүр дуулах чи гэж бодоод л тэгээд танаар сурталчлуул гэмүү гээл сууж ийн. Сэргэлэн дэндсэн зөүлэг вэ? За тэгээ да. За манай Мази маань 5 төрлийн орц найрлаг өөр өөр амттай үнэн кул ундаа гаргасан байналээ. Тэгээд надад энэ лоунтэн бүр гоё санагдсан. Уугаал одоо өндөр болоод л амин димэ нэг одоо нөхөдөх юм уу да? Тач ухаантай мөө. Хоёулаа нэг селфи дичхүү. Инстаграм хаягн дээр анхны зурга тантай хамт авахуулаад тавих гээд. Хүү тэгэл да. Кул зураг ямар өдгийг үзүүлээ.